За Монгол Улсын үндсэн хуулинд улс төрийн намууд дэвлэл ажиллагаа ил тод байна, санхүүжилт ил тод байна. За Монгол Улсын хэмжээнд одоо улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллана гэсэн нэг тодорхой заалтууд байдаг л да. Тэгээ энэ маань хэрэгжилт маань ер нь хэр зэрэг байдаг юм бол одоо хатаархан л яваад байгаа юм л да. За энд Улс төрийн нам бол ардсан үйл явцын амин чухал сүнс. За тэгээд цаашаага одоо тэр олон ургалч үзэл төлөвшөлт бол маш их чухал ач холбогдолтой гэж ингэж үздэг. Тэгээд ер нь бол одоо яг өнгөрсөн хугацааны одоо ингээд 30 жилийн хугацаанд бидний ингээд зам ингээд явж ирсэн одоо үр дүн гарахт бол Монгол Улсын хөгжил одоо мохордолд орцсон л байгаа шүү дээ. Энийг бол одоо бид нууж хагаад ах юм баах. Олон үзүүлэлтээр бол 1990 оны төвшингээс бол хурцсан байж байгаа шүү дээ. Яг бай бидний ярддаг барддаг юм бол сайхан сайхан юм бол биэл дээ. Яг бодит үр дүн бол хурцсан. Тэгээ энэ юутай холбоотой гэвэл ингээд үцгээ зэрв энэ улс төрийн намуудын төлөвшил үйл ажиллагаатай холбоотой байгаа юм л дээ. Манай намууд бол улс төрчнэрийг одоо хэдэн 100,000-аар нь бидтэй гаргажээ. Мондог мондог улс төрчнөр бол бай. Энэ улс төрчнөр дотроос төрийн зүтгэлтнүүд л одоо гарч явах хэрэгтэй байгаа юм л да. Тэгээд одоо өнгөрсөн хугацаанд энэ төрийн зүтгэлтүүд гарч ирэвгүй юу? Ингээд үсгээр хүчээр дутагдталтай байт юм л да. Тэгээд одоо бид нар бол нийгмийн камерл, эдийн засгийн камерл гэж ингээд ярьдаг байсан бол одоо сүүлийн үед бол юу хэр? Арчил маань хямралд орлоо гэж дэлхийн нийтээр ярьж байна шүү дээ. Тэгээд бид бас энэ дээр ботгол ёстой асуудлууд тулгарч байна л да. Тэгээд яг ер нь бол ерөнхийлөгчөөс өргөн барьсан төвшөнд бол энэ хуулийн төслийг бол одоо уншсан. Зөвхөн ажлын хэсэг дээр ямар ямар өөрчлөлтүүд гарч ирснийг бол сайн мэдэхгүй байна. За хэд хэдэн асуулт байна. За өнөөдөр одоо Монгол улсад бүртгэгдэлтэй 40 нам байгаа. 36 нь одоо ямар нэгэн хэлбэрээр үйл ажиллагаа явуулдаг гэж байна. Тэгээд тэр одоо бидний нэгдэн орцсон зарим конвенцуд энэ нөгөө улс төрийн намыг байгуулах одоо тэр гарын үсэг тэргийг багасгах гэсэн тэр ийм заалтууд байгаа гэдэг юм л да. Тэгээд бид нар бол энэ 36 намыг одоо цаашаа нэмэгдүүлэх биш энэ нэгдэж нийлэхтэй л одоо бодлого явуулмаар байгаа юм л да. Монголчууд ярээс энэ Энэ одоо хөгжлийн мухардлын гол нэг шалтгаан бол гол үндсүүл дээр одоо нэгдэж чаддгүй. Энтэй л холбоотой юм байна. Тийм учраас энэ намуудыг одоо нэгдэж нийлэх, төлөвшөх, үзэл баримтлалд нэг тодорхой болох энэ чиглэлд одоо ажлын хэсэгт нэмж таныг юу харваа гэсэн нэг ийм асуулт байна. Хоёр дугаарт нь бол зөвхөн улс төрийн намуудын санхүүжилттэй холбоотой. Ерөөсөө аливаа бүх одоо бид маш их харах хэмжээ авч байгаа. Арамстай нь бол нэг эдийн засгаараа баталгаажихгүй байгаа даа. Эдийн засгаар баталгаажаагүй ямар ч үйл явц амьс үсгүй. Энийг би маш олон дахин ярьдаг. Энийг ч өнөөдөр ч бас хэлье гэж байна. 126 одоо ишүүд одоо улсын төсөөс мөнгө өгөх юм байна л да. Тэгээ энэ ямар хэмжээний тооцоо сулгаанууд байдгийг гэсэн юм. Хоёр дахь асуудал байна. Гурав дахь асуудал бол тэр 12 онд орсон Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны одоо байгуулгад бид нэлсэн шүү дээ. Тэнд бол тодорхой одоо заалтууд байгаа. Нам тэр улс төрийн одоо намыг одоо салгая гэсэн юм заалтууд байна. Энэ олон улсынхаа энэ нэгдэн орсон За, Баттамар гүшүүний асуулт төрөлье. Тотгсон дараа хариулъя. Биам чаргалах шийднэр. За. Батмар гүшүүний асуулт төрүүлээ. За Батмар гүшүүний яриад байгаа асууд бол үнэхээр жоохлаа. Энэ улс төрийн намуудыг хариуцлагатай болгох ямар ч одоо хариуцлагагүй намуудыг өндөр хариуцлагатай болгоход чиглэгдсэн. За энэ хуулийн ерөөсөө хоёр л том онцлог байгаа юм. Нэгдүгээр нь улс төрийн намыг хариуцлагатай болгохтой холбоотой юм байнамаа. Батмар гүшүүнээ. Тийм учраас улс төрийн намыг бол бид нэр байгуулахад нь тавигдах шаардлага бол хэвээрээ байгаа. Үндсэндээ хэвээрээ байгаа. Нөгөө 801 гэдэг шаардлага, бус шаардлага бол хэвээрээ байгаа. Харин байгуулагдаад үйл ажиллагаа явахад нь тавигддаг шаардлагыг өндөржүүлж өгсөн. Нэгдүгээр нь улс төрийн намыг идэхгүй байдалд оруулдаг болж байгаа. Жишээлбэл одоо санх өгөн тайлангаа өгөөгүй. Улсын хурлын сонгуульд хоёр дараалан оролцоогүй. Төлөөллийн байгууллага буюу намын удирдах байгууллагуудын хурлыг хийдэггүй.
дотоод дардчлалын талаар явуулдгүй ийм гурван дахиад идэхгүй болгож байгаа, аудит орж байгаа. Дараа намыг тарахаар байгаа. Намын үйл ажиллагааг зогсоохоор байгаа. Таны яриад байгаа шиг намууд хоорондоо нэгдэх, нийлэх энийг бол дэмжсэн байгаа. Ингээд өөрөөр хэлбэл намуудыг айд болохоор хариуцлагатай өдөр тутам улс орон дээр үйл ажиллагаа явуулдаг болох чиглэгдсэн ийм өөрчлөлт байгаа. Хоёр дахь нь санхүү. Намд тодорхой хэмжээгээр улсын цэвэр санхүүжилт өгөр байгаа. Гэхдээ улсын цэвэр санхүүжилт өгөх босгийг нийт сонгогчдын 1%-с дээш санал авсан тохиолдолд санхүүжилтийн асуудал яригдана. Санхүүжилт нь хоёр чиглэлийн санхүүжилт байгаа. Нэг нь улс төрийн намууд сонгогчдын санал авсан байдлаараа сонгогчдын саналыг үнэлж нэг санхүүжилт явуулна. За нөгөөх нь улсын хурлд авсан судлаараа нэг санхүүжилт явуулна. За санхүүжилт нь маш их одоо элт тод нээлттэй хариуцлагатай байх чиглэж байгаа. Нэг талаас төрөөс өгж байгаа дээр төрийн аудитын байгууллага аудитын а дээр нь тухайн улс төрийн нам хандив а татвар бусад үйл ажиллагааны орлог энэ бүх юм нь бүгд элт тод нээлттэй байх тийм зохицуулалтыг энэ хуулинд хийж өгсөн байгаа. За бусад асуудал дээр манайхан нэмж хариулах واخа гэж бодож байна. Най юм уу? Ямар за ажлын систем жирэлээ. Ямар ч дараа зөвлөхөө. За ажлын систем 80 дугаар микрофон өгөө. За Батөмөр гүшүүний асуултанд нэмж хариулъя. Таны одоо хамгийн сүүлд асуусан асуултын хувьд бол мэдээж энэ хууль маань өөрөө бүхэлдээ 19 онд Монгол Улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн одоо үр дүнд одоо намын одоо иргэцэн орчныг энэ үндсэн хуульдаа нийцүүлэх хүрээнд бол бүхэлдээ чиглэж байгаа гэдгийг хамгийн түрүү хэлхийг хүсэж байна. Энэ хүрээнд намын дотоод зохион байгуулалт арчсан байхын чиглэлээр бол энэ хууль бүхэлдээ одоо чиглэсэн. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд одоо Монгол Улсад аль биесээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ 36 нам байна. Намын маань маш цөөн тооны нам. За бараг ганц нам л хурлаа тогтмол хугацаанд бол хийж ирсэн юм билэ. А бусад намууд бол одоо 30 жилийн хугацаанд ч гэсэн өдөрдох дэд байгууллага хуралдуулаагүй ч юм намууд байх жишээ нь. За намын удирдлага зохион байгуулалтын хувьд дүрмээрээ зохицуулж болох бас бусад нийтлэг харилцааг бол энэ хуулиар бүхэлдэн зохицуулж байгаа. А ингэхдээ тодорхой хугацаанууд тогтоож өгж байгаа юм байна. Цаанаа энэ ардсан зарчмыг бас хангаж чиглэж байгаа гэдгийг тодруулж хэлье. За мөн үндсэн хууль өөрөө орсон тэр хөрөнгө орлогын их хөсөр нийтэд ил тод байх чиглэлээр бол маш тодорхой зохицуултууд бүхлөтэн бүлэг орж байгаа. Намын санхүүжилттэй холбоотой. Өөрөөр хэлэх юм бол намын одоо орлогын их хөсөр нь юунаас хайж бүрдэх юм? Ямар хэмжээтэй байх юм? Бүр тодруулаад хэлэх юм бол энэ дээдлийн хязгааруудын ч гэсэн энэ дээр тогтоож өгч байгаа. Өнгөрсөн хугацаанд одоо энэ 30 жилийн хугацаанд өөрөө бий болсон одоо асуудлуудыг л шийдвэрлэх зорилгоор энэ мэнь бол явж байгаа гэдгийг тодруулах гэсэн. За дээр нь бол энэ та бас хэллээ. Төрийн санхүүжилтийн асуудал. Үндсэн хуульд бас орсон. Төрийн санхүүжилтийг олгож болох энэ нөхцөл журмыг бол өөрөө хуулиар тогтооно гэж. Энэ хуулиар бол энэ санхүүжилтийг олгох журмыг бол одоо бас нэлээд тодорхой болгож өгч байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо нам өнгөрсөн хугацаанд одоо санхүүжилтийг авч идэг гол нэг чухал их үүсвэр бол энэ төрийн санхүүжилт байх юм аа. Гэхдээ төрийн санхүүжилт авлаа гэдгээрээ бол энэ зүгээр хязгаарлагдах биш. Иннийхээ хүрээнд бол бас хариуцлага, олон нийтийн хяналт. Хуулиар бол тодорхой тохиолдолд төрийн аудитын хяналт орж болох энэ зохицуултуудыг бас нэмж орсон гэдгийг хэлье. За. Багийн Батөмөр гүшүүн тодруулж асаая. За. За ингээд энэ сонгуулийн эрхийн хязгаарлалт гэдэг юм байдаг шүү дээ тийм ээ. Яг оо энэ удаагийн улс төрийн сонгуульд бол яг таа зүгээр гадны дотноос бодно амьдрал хүмүүс санал өгдөг л болж байгаа л да. Тэгэхээр энэ одоо хоёр хаал эдлж байгаа ч юм уу хөгжлийн тодорхой бэрхшээлтэй хүмүүс ч юм уу энийн тэрэг дээр манай нэгдэн орсон конвенцт бол сандлын авахстайг зааж байгаа шүү дээ. Нэгдүгээр асуудал. Хоёр дахь асуудал бол юу гэхээр энэ Монгол улсад энэ одоо амьдэрдэг мөртлөө эргэжлээ болж аваагүй хүмүүс энд байдаг. Энэ хүмүүс одоо эвлэлдэн нэгдэх барих энэ юмнууд нь бол бас тэр Европын эвлэгээ байдлын хамтын ажиллагааны байгууллагатай нэгдэн орсон конвенцийн хүрээнд бол бас л одоо тодорхой эрхийдлэх ёстой. За, ажлын сарвалжи, ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье.
За манай улс төрийн намын тухай энэ хуулийн хувьд бол Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны байгууллага Венецийн комисс хамтраад нодин жил улсын хурлын даргаас өгсөн хүсэлтийн дагуу бол уншаад бүх хуулийг бүхэлд нь уншаалаа санал зөвлөмж өгсөн. Тэгэхээр энэ санал зөвлөмжийг бол ажлын хэсэг маш анхааралтай хараад тэгээ Монгол улсынхаа онцлогийг бас харгалцаж байгаад авах хэвээр саналуудаа үндсэндээ аваад тусгасан. За тэгээд ерөнхийдөө дүгнэж хэлэх юм бол энэ хуулийн төслийг бол олон улсын стандартуудад төгсөн сайн төсөл болжээ гэж одоо сайшааж дүгнсэн байгаа. Тэгээд энэ одоо баримтчгийг бол Монгол хэлний орчуулад Венецийн комиссийн вебсайт дээр тавьсан байгаа та бүхэн бас танилцах боломжтой.